Үүнд байна. За, сайн байцгаана уу манайхаан. Өнөөдөр ийм заасан дээр Squid Game-ийн зураг болон толгойнхын хэлбэрийн гаргалтал байна л да. Squid Game улаан хувцастай, тэгээ бууцдаад идэг дөрвөлжин гурвалжин бөөрөнхийтэй нүүрэн дээр туслах дөрвөл. Туслах дөрвөл. За, тэрийг зурах байгаа. Зурсны дараа та нарт харуулах болохоор зүгээр л зурж байгаа юм гараад иж байгаа. Тэгсээр бараг болчих шүү. Тэгмээ зураад гэж. Тийм далгуулна. За, зурчлаа. Балруул өгөөч хөөш. Очин мөмөний өгөөч. Нэр миний хамтаа очиж юу? Аа, тэр өө аа. Юу нэрээ тийш дээ. Хойлон ер нь бүтэх юм байна уу? Бүтэж байгаа мэрл юм байгаа сте. Оо, энэ шатруу тийш. Манай дүү аймар ёрын бүтэж байгаа. Аймар ёрын гоё гоё юм дээр чи тэгэл муухай юм яах юм. За, өөч. Шига. Өөч. Манай тэндээ ирж байна. Тэндээ. Өөр зурж байгаа. Squid Game. Хаваа тэр чиг. Би манай дүү байна. Аймар азгүй байна ер нь. Аль бол бол. Сүүлд жоох азгүй байгаа. Би нэг жоох зурж яах вэ? Ой, миний хүү дэндээ. Йоо. Тун тун ямар өндөр зурж байна. За, би одоо би энэ зурж байна. Оо, манай харуулсан гэсэн гарын харуулж ёо. Гар нь аймар гоё хэлбэртэй болчихлоо. Гоё ч гэж дээ. Миний л хувьд гоё юм да. Хөөе, та гуйлж. Та яагаад та миний үзэг Яг тийм байсан. Агаа ч гэсэн үзэг байгаа ш. Хүн нумаал хийгээл хийгээл хийгээл. Бичлэг хийж штэ. Тийм. Манай дүү жоохон соёлгүй байна. Манайхаа уучлаарай. Уучлаарай, уучлаарай. Би цагаан тас болохгүй ягаан тасан дээр зураад энэ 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 юу лээ, энэ чинь гурвалжныг цагаан л гээд бодчоор заяа. Цагаан л гэж бодчих бодлоо. Яна. Уучлаарай. Мөн уцаа авчи да. Би энд юм авах гээд байгаа байхгүй. Ганцхан гурвалжныг зурна штэ. Тийм, би гурвалжин зурж байгаа. Том зураарай да. Нөгөөх нь ч гэсэн гоё зурнаа. Тэгшин зурж. Найдаа. Унаачлаа. За жаахан дүрслэжлээ. Би ч бас хүүхэдчтэй. Дүрслэж болно шүү дээ. Нээрээ Крампус ч Сантагийн дүү юм байна лээ. Тэгэх юм уу юм би нээрээ ямар олон мөнгө зайлттай бэ? Э гац урж байна. За миний зүг өвчтэй юм биш зүгээр дээ зүгээр. Зүудэн дээрээ суух хөөрхөн дүү минь. Жогон даруудах юу байсан? Шоконд орох гинэ. Тэгээ шоконд орж байгаа дэлгэн юм үндий тэгэл бас ааш штэ. Хүүхэд бас зүрхэн. Аа жижигхэн зурна. Одоо буцаад ахилгаад хот руу балаар зурна шүү дээ. Дөө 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 дөө. Толгойг нь зурах юм уу? Би толгой Бүгдийг нь зурна. За одоо ингээд гад нарыг найрах маш хэцүү. Яа раа зурчаа. Байж юм арч сая. Энэ гарын надаа. Энэ дутуугаа дээ. Энэ аймар гоё энэ начин дампуурч. Нөгөө энэ гар нь аймар гоё мөртлөө энэ гар нь дампуур. Энэ амжилттай явж байгаа гар энэ дампуурч явж байгаа гар. Аа бичлэгийг харж болохгүй шүү. Ингээ манай гэр жигжигдээ гарагдаад байна. Том өрөмнөр бол. Зүгээр яга нэ. 8 гол зурж байна. Одоо би энэ зурж байгаа. Би дахиад унах. Гурав гуравтай. Аа, ганаа. Зураг мөнди байна, зэндэ байна, ня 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 хаёо гэнэ. Манай зэндэ дээр хайл гээл харж гин үү энэ зэндэ гоё лайк дараарай гэж. Зэндэ гоё л гэхдээ лайк дарах байх. Лайк, subscribe дараарай. Надад хайртай бол лайк subscribe. Яг одоо лайк subscribe дар. За юу? Ойлгов уу? Зарим хүмүүс нь дараагүйсэн шүү. Их их нь дараагүй ш. Манай ээж л дарж байгаа. Манай энэ өрсөлдөгч маань дарж байгаа юм бас. Өрсөлдөгч эгч маань. Мистер Йо it up yeah. Би яцгүй. Өө царай харав гэ. Зүгээр. Зүгээр угаасаа зүгээр. Маш хангалттай зүгээр. Энэ хандаа. Байж. Энэ улбан шар юм уу? Улаан юм уу? Улбан шар л байна. Улаан л шүү дээ. Улбан шар байна. За үүний бичлэгээ зур барьж байгаарай. Мундаг. Яг ч байгаа яаж байгаа юм бэ? Яг одоо яг subscribe дараарай. Манай дүүгийн хэлж байгаа зүгээр. Болохгүй болохгүй шүү заа юу. Үгүй дараарай. Та тэгээ өөр би энэ зураач. Манай цэндээ байж Миний лааж байна. Дараарай. Би гоё толгойн зурчаад будчаад танд. Миний лааж наад шиг улбар шар. Үгүй Улаан. Улбар шар. Амьсаа улбар шараа бодоо мартсан. Улбар шар чи буцаа. Улбар шар нь олон нас том юм ах та. Шүд унцгаа та. Өмнө кальц сэтгэтэй болохоор ингэж удаан ургаад байгаа. Гоё. Та одоо юу хийх гээд байгаа? Миний хэм болж иш өрсөлдөгч. Одоо Одоо би толгойг нь зурчаад би нөгөө энд хоёр хамгаалагчаа зурчаад энэ бөөнүүдийнхээ хүмүүсүүд зурчаад энэ хухамаа зурчаад энэ хүмүүсүүдээ зурч байгаа ийм олон янзын хүн байгаа. Зөндөө удаан бичлэг хийвэл Like, subscribe дараарай. Удаан биш, удаан байвал like, subscribe дараад сольж болно. Тийм ямар ч бас удаан байвал бас сольж болно, манай дүү гэж байгаа шүү. Харин ханаа. Энэ бол 30 subscribe-тай. Энэ бол хоёрхан subscribe-тай. Ядаж нэг энэ чинь миний дөрөв дэх бичлэг. Гэхдээ даанч ганцхан бичлэг оруулсан байгаа дүү маань. 2 3 4 4 бичлэг оруулсан Чи 3 чиг гэж тэглээ штэ. Энэ чинь дөрөвтэй. Гурав дахь бичлэг нь Roblox-д даанч тэр нь YouTube дээр арай орж дууссан болов уу да. Гэдэс өвдөд байна. Гэдэс өвдөд байна. Э, дотор тал нь хар үстэй. Энэ дотор тал нь хар тий. Аа, энэ хар. Өнөөдөр там руу чинь танил очих юм. Өнөөдөр там руу чинь танилгах л да. Амаа тат. Зурлах хүчээр сурвал надад хэлээрэй. Like, subscribe дараагүй би шууд ингэж үзнэ шүү. Тэндээ гоо хөөшээ. Тэндээ болооч. Чи нээрээ Манайхаан энэний нэрийг тэндээ гэдэггүй юм шүү. Ингүүмэл гэдэг юм шүү. Ингүүмэл энэ нэр чингүү мөндөө энэ нэрийг таан танаа. Танк биш ээ, танан. Танан танаа. Эй. Баруун зүүн. Дууддаг нэр нь Цэндээ, дууддаг нэр нь Мөндөө, дууддаг нэр нь Танан. Энэний хувьд бол Танан ана, энэний хувьд бол Танан мангас. Тийм, ер нь тийм. Одоо зурчлаа. Яагаад энэгээ будаж болдгоо юм? Чи будаа чулаа мулаанаар мэ. Чи юм юм нэмж зураарай гоё. Үгүй ээ, юу зурхгүй. Энд нэг хүн, энд нэг хүн. Ангагийн зурж байгаа харандаа нэг байна. Миний pencil. Миний pencil. Жижиг харандаа. Би англи хэлтэй муу. Саяны зааж өгсөн чинь манай pencil гэдгийг манай аав хэлж өгсөн. Мартаагүй даа. Манай тэнд сууж байна л да. Гэхдээ би танарт маань та нар таава харуулахгүй байна. Миний төрсөн аав. Энэ чинь Төрсөн эх, төрсөн ажаа. Энэ далайн дээрэмчдийн тасгал. Би алж байна. Зааж байна. Нүгнэ миний нүгнэ миний цаас аваад зураалаа. Зүгээр болоод байгаа юм те. Би энэ зүгээр тэндээ. Зүгээр гэж арга хэвсэн. Тэгээ баг. Яа, дуурлаа да. Наад ясаад томбоотой. Наад ярзад ясууд нь томбойд юм аа гэж. Донгосоо ши долоон донгосоо ши заасан гэж байгаа. Заавал 7. Би чинь халах юм. Чи алдахгүй бол юм байна. Энэ тал чигсаа. Ингээ бичлэг хийж байгаа байна. Одоо Нөгөө талд бичлэг хийж байна. Бичлэг хийж байна. Би ч одоо Зураг маань харагдаж байна уу? Би будаж байна. Ингэж үл жоохон харагдах юм шиг байна даа. Будаарай гоё. Аа. Бас хүн нэмж нэмээд гоё болгоорой. Наадам чи улаан гоо. Тэгээд Би наадам гарч харангаа буднаа. Дотор цагаан байдаг сте. Би яаж гарах вэ? Миний тэрийг бодож байна. Тэр харахгүй байгаа юм уу? 10-аас нялх хальтан. Муухай ингэж нэг гоё л байсан. Харин амиа хүний Гоё. Би тушаа. Яаж сая? Би сая яач юу? Бичлэг бичлэг яач юу? Манайхаа яасан? Би гоё шах болоод Дотор гөлөөр өдөр. Энэ харагдаад байна те. Аа за. Энэ ямар муу юм бэ? Үу чи мэдэхгүй штэ. Би ингэж зураалаа. Юу ингэж байна? Ач уурлаа шүү. Аахын өмнө уурлаа байвал. Энэ хавцаа. Мони! Би ингэж тийш байгаа. Яаж вэ? Тэр том болоод одоо муухай хүн нэрч. Хуучин өдөр юу битгий юм голоод байгаарай. За үчи. Энэ гэж юм. Энэ зурж яваа цааш нь хав. Манай хуучин үзүүлэгч. Өдөр Би ерөөсөө ойлгохгүй байна. Энэ уулан далайн Энэ бол манай дүүгийнх, цэндэгийнх. Миний гандаа галтгаж удаад байгаа юм. Нэг би бичлэг хийж. Нэг нэгээр нь бариад яваад байдаг байна. Тийм ийм том юм ярьж. Эчнээн олон байв. Тий. Я ганцхан. Дээрээс чи хүний үг сонсохгүй уулын нээж минь. За мөн бичлэгээ болж байгаарай. Одоо шугамаар доошоо жоохон явуулна. Шугам ашиглавал булхай шүү танаа. Булхай та наадах адил. Манай өрсөлдөгч бас бичлэг хийдгээр нааж. Хэрвээ та нар Танака Мака гэж мэддэг бол коммент хэсэгт бичээрэй. Танака Мака. Танака Мака биш. Мөн. Мөн. Мөн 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 Шүү манайхаа. мөн. Танака Мака мөн шүү. Мөн гэсэн нь коммент. Мөн гэсэн нь subscribe, биш гэсэн нь like. Мөн гэсэн subscribe. Биш гэсэн subscribe. Гурав. Мэдээж. Нөгөөх нэг ийм хүү Танаа үзэх ханаа. ийм бүлэг Одоо чи харын бодох гэж байгаа сте. тэрийг барьчихгүй юм уу? Тэр тэрийг зүгээр Аав чи хоол идээд ааваа харж онгоцох юм. Хэрэгтэй шүү. Би яасан гэж Харин ийм том гэж мэдж байсан бол болиулахгүй яасан. Яаж гэж биднийг давтаж байгаа. Яасан нэг амаа хатан хэвээ аймар том гэдэг. Энэ новшийн зэрэг 10 шүү. Хамгийн бага нь том юм уу шударга. Новш. Танин нүдийг илүү томоор зурах ёстой байсан чи. Амьд үлдээвэл гай болно гэж хэлсэн мэт. Жинхэнээсээ загас чи болж. Их муу жав хийгээ. Ямар вэ? Аа, Үхэхийн өмнө тосон мал байна. Тосон балай маань зүг байна. Тийм болохоор л аймар үнэртээд байсан юм байна. Харин үнэртэж байгаа. Аа. Үхлийн тулд яхаа. Би хангалттай амьдарлаа. Угаасаа ч нүд чинь хараа. Юу гэнэ? Тэнэгтээ болж үз. Их бууг зогсоох арга байхгүй. Самаа. Энэ бидний хоорондох асуудал. Хагас дулаан дуудаж байна. Гэнэн охин юм даа. Иймээс чи ахмад болж таарахгүй. Залуусаа. Завиар ойлгох. Ахмадаа танд нэг зам. Тэгсэн зэрэг их байна. Тэр хүн улаан мах идэх хэрэгтэй. Загсаар яа. Тийш. Бид чинь уулын хүмүүс. Загас өнөтүүсэн далайн дээрэмчид ээ. Болно. За за. Энэ хүн гэдэг уу? Энэ хүн гэдэг далай. Одоо дуртай. Далайн дээрэмчид яагаад уулын хүмүүс биш зарим хөөх гэж байдаг байна. Тэгээд тэд дээрэмчид дундаа хамгийн тэнэг нь гэгддэг байх та. Руугаа муухай зурчихлаа. Уул руугаа буцсан юм байж. Явцгаая. Хугасаа бид очиж байна. Бүсгүй би байна. Галзуугаар. Галзуугаар муу навш. Би л байж дээ. Ичээ их бүх хач. Халагчаа, бид одоо их эмгүй газар байна шээ. Одоо Юу ширэх юу зууд юм бэ? Одоо би зээ. Одоо юу зууд аа? Танаагүй. Йоо. Энэний нэрийг танк гэдэг шүү. Үгүй таман гэдэг. Үгүй танк. Хайртай байлаа бүсгүй. Гадаж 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 шүү. Бүсгүй, бүсгүй надад Хачин юм болж юм аа манайх. Чи хэн юм? Би бол Минийх толгой эсгэж байгаа. Алдсан. Яа. Мэзгээр бодхон харандаагаар болсноос улам бүр хэцүү юм байна. Тэ? Энэ бидний тулаан биш байгаа. Явцгаая. Тэд тулалддаг л дээ. За ийм л болж юм доо. Одоо толгойн Энэ чинь ингээ 11-тэй байхгүй ш байхгүй ш 11 гэсэн. 0.11 гэдэг л эднэр ч гэсэн дугаартай байдээ. Тийм үү? Аа дугаартай дээ манайхаа. Нэг дээр нь хоёр дээр нь ч гэсэн дугаартай л гардаг гэсэн. Гэхдээ хангаана би хамгийн сүүлээр Чи хангалттай удаан хамиг явлаа. Чи сэтгэлээсээ баяр хүргэе. Тэгсэн чинь Squid Game-ийн хувцас муцсууд нь гарч ирсэн. Яг нэг малгай малгай юм өмссөн. Бичлэг хийхээс л да. Аа хувцас авсан байсан. Хотод уу? Тийм би өчигдөр тэр танд Хүмүүсийг хөгжөөх гэж явж байгаа юм билгүү дээ. Харин тийм. Яг нэг хүү хүү хүү. Чи хэн бэ? Би галзуу бараж Гэсэн дуу тавьсан явж ирсэн үү? Тийм тэрийг тавьчихангуутаа гараа ташаандаа тавьчаад. Тийм ээ. Уул далайн хүмүүс ингэж таарах нь ховорхон шүү дээ. Хүмүүсүүд айж Хоёулаа цаашдаа өөр юм. Би юу хаа? Царай Би л үлэг болох юм цаас цаалчин гэдгээс л айж юм да. Бидний бүгдийг тэнгисийн цэрэг рүү аваачиж цаазлах болно. Энэ бол Ломак сорьсны төлөөс болно. Ах дүү сайн байж. Маргааш бас өдөржингөө ямар vlog хийх вэ? Бид хоёр хийнэ те. Мм. Ийм зүйл зааж байхад одоо ч ах дүүгийн харилцаанд Эндээ YouTube хийхэд тоохгүй болсноо сүүлдээ аймар хийгээ наа тий. Тэр үнэн шүү ахаа. Харж байгаагаар би Хас хүмүүс ерөөсөө ийм байдалтай байж байдаг. Уран зам руу ороод хүрээд ирсэн. Уулын дээрэмчин далайн дээрэмчин. Үгүй унтахаас өмнө зураг үзэл үзэж байдаг. Өнөөдөр л зураг дурдсанаас татгалзаа. Би бол кино талбар дээр бичлэг хиймээр даанч би кино тайлбарлаж чадахгүй. Бараг өөр киногоо ойлгож үзэж чаддаггүй. Чи яаж зурсыг харъя. Бид амьдралынхаа алхам бүр Гоё зурсан байх. Харин тэрхүү сонголт таны гарт. Эрүүл амьдралын тус. Монголчуудыг хордогтой тоос тоосон Мөний хар улаан хандаа тийш очлаа. Өөрөө аваач. Байж. Амьсгалын зам нь архаг үүсэх, хөгжлөл үүсгэн цаашаа. Үзэгчдээ. Гэхдээ одоо таны уушгийг Vitoss брендийн уушиг цэвэрлэх цэвэр хагалт бол агаарын бохирдол, хорт зуршлаас хамгаалж уушгаа цэвэрлэе. Манайх энд гэрээ базлаад байна гэсэн тэгээ 0 ороод. Энэ аим бензин шиг үнэртэж байна. Үнэртээ да. Бензин. Аим бензин шиг. Бензин нэг тийм сонин үнэртэй. Гэхдээ таатай сонин үнэртэй. Таатай. Эдгээр шавж үйлдэл шүтэн уушиг гэмтэж амьсгалын зам нь архаг үүсгэх. Энэ гэхдээ бензин шиг гэхдээ таагүй. Таагүй бензин үнэртэй. Гэхдээ одоо таны уушгийг Vitoss брендийн уушиг цэвэрлэх цэник хамгаалах бол агаарын бохирдол, хорт зуршлаас хамгаалж уушгаа цэвэрлэе. Уушиг цэвэрлэх. Монгол хүний амьдралын хэмжээ онцлог. Бидний өнөөдөр аймар. 0 ороогүй юм бэ? Тийм. Нэрээ. За. Толгой болсон. Одоо би гарын Одоо хар балаа өгч. Муу шүү, Чи ядаж толгоогоо зурсан байна уу? Чи би ганц юм зурсан. Алиг. Чи ганц би толгоогоо зурсан өөр юм зураагүй. Чи бүгдийг зурлаа байна чи. Би нэг ганц юм л зурах гэдэг. За шуум юм зурдаг шүү. Манайхан Зүгээр болчих шүү. Мэдэхгүй юу? Та тэгж байгаа бол Бичлэгээ зогсоолоо түр. За бичлэг эхэллээ. Болсон уу? Одоо байна. Наад чи юу юм? Энэ улаан аваад. 올려. Сайн байна уу? Би энэ Танака Макогийн өрсөлдөгч байна уу? Гэхдээ наа Танака Мако гэж дууддаг. За хаана үзээ? Энд байна. Тэгээ очихгүй. Яа! Хөө тэгээ танаа. Гүй. Өөр үзээд аваарай. Нүдэгч юу ах? Бэлтэн нүдэ нэлийн удаан үргэлжлэж байна. Би аймар удаан бодож байна. Бичлэгээ дараа нь янзлаад гурцгаж болдог шүү. Би гурцгахгүй. Би янзалж чаддаггүй ш тангаана. Та надад надад заагаад өгч болох уу? Сума гэдэг. Сумо гэдэг. Японд юу болсныг тайлбарлаа. Тэрнийг их бууга жигнаас байсан гэж сонссон. Тэрний араас загасчин шиг л хөөж байлаа гэж. За мэ. Яг барих. Тэгэхээр өмнө би ажлын Яаж хийж байна? Одоо би гараа будах чинь. Яг чи юм уу? Өмнөхөөс хоёр дахин их хувь. Яа, чиний айман хэдийн үнэтэй? Би далайн мэдэрдэг болохоор Хөөе. Нэг халимны үнэтэй. Энэ гурвалжнууд чинь ингэдэж штэ. Үгүй бөөрөнгөнүүд чинь ингэдэж штэ танаа. Аль юм аа. Хамгийн доод албан тушаалтай нь болохоор Яах вэ? Чи халимыг барьж харин би гэдсийн зал ойлгосон. Хамгийн доод албан тушаалтай болохоор хамгийн доод ажиллана гэж байгаа байхгүй юу? Миний завийг удирдах нь чиний. Яаж ямар Гэхдээ Гурвалжнууд нь хакер хийдэг юм. Мөн. Энд тушаал өгөх үе. Сома миний Чиний аймар дээр үеих юм бэ? Хэзээ болгож энэ авч илүү болгож. Сая золгүй боллоо. Миний харандааны ишин хугарчихлаа. Ишин бүр ингэж модоороо ингэ хугарт. Одоо гэхдээ үзүүрлэчихлээ л да. Манай өрсөлдөгч. Өрсөлдөгч бол нэг жоохон тустай юм баг юм. Гэхдээ болон мухааштай. За зоогоо юм уу манай. Хүү. Болж шүү. Эндээс нэг goalkeeper хүмүүсүүд ороод байгаа байхгүй юу? За. Одоо би энэ бас энэ дотор байна. Энэ. Одоо би энийг будлаа. Одоо дуусгачаад харуулъя заа юу. Одоо би яг хөлийн зураал. Одоо надад зөндөө зурах юм байна л та. Одоо яана. Йоо, чи аяг хоолтой ямар яг чи тав дээр унлаа гоё. Чи унах чинь. Чи муугаар юм. Ой, чи хэн бэ? Далайн дээрэмч нь үү, уулын дээрэмч нь үү? Ийм үед наадахын чинь юу нь тийм чухал байгаа юм бэ? Аль ч байсан яах юм? Баяр минь далайн дээрэмчид уулын дээрэмчдээс өөр төрсөн. Яа. Ёстой донтолж байгаа шиг дээ. Түрүүн зургаан ялагдаагүй билүү? Ядч манай хүчийг өршөөл гуйгаагүй шүү. Тийм үү? Тэр нэгэн цагт би сонгоод Энэ жоохон чи шүү. Тийм шүү. Исон бэ. Исон. Тэр чинь хэн? Ёстой нэг далайн дээрэмч байх шиг. Хааны нэрийг ч мэдэхгүй юу? Далайн дээрэмчид хаанд үйлчилдэг вэ? Зөвхөн Ахмад яваалал дууны охин. Дууны охин? Тийм ээ, дуугүй охин. Манай ах барын аав. Бүр хамгийн том нь. Тийм шүү. Нааш. Баяр хамуучтай нийлэх боль. Нааш азгүй далайн дээрэмчидийн нийлэх хэрэггүй. Яагаад би хүн гэж чухал хүн болчихлоо. Аль чинь чамаагүй. Тэр хүн чинь уулынх. Тэр хүн чинь далайнх штэ. Үүшээ тэгвэл яагаад Ахмад чинь хүүхэн байдаг билээ? Хүүхэн? Муусайн өвсөн тэжээлтэр. Багаа танив юу? Ястай нэг болооч дээ. Одоо энэ улаан амдаа хийх гэж юм да. Манай бүр үзүүрний дээр буу юм болж байна. Шууд чангаар нүдүүлээд одоо би бодож байна. Миний царай аймар сонин байж тэгж байхад би хэл муутай. Хэл муутай юм. Танд шиг. Squid Game чинь хөл чинь ямар байдаг билээ ямар хөлтэй байдаг билээ харуулъя. Хүүх. Squid Game-ийн хар өгдөг билүү? Хөл нь өмд нь хар байдаг тий. Үгүй. Ямар вэ? Чи унтаагүй биз дээ? Улаан байдаг тий. Үгүй. Тэ ямар өнгөтэй юм? Үгүй. Зүгээр алтай юм. Анаагаар улаан. Бүсгүй. Хоёулаа явж бие засах. Заваан юм ярихаа боль. Бие засах яхаараа заваан байдгийг. Байдаг л зүйл шүү дээ. Би үнэхээр явалгүй болохгүй нэ. Чиний гарыг тасалж чухал. Энэ шийдвэр. За манайхан болсон шүү. За ямар болсныг коммент хэсэгтээ бичээрэй за юу. Ойлгов уу? Ойлгов уу? Ойлгов уу? Ойлгов уу? Ойлгов уу? Ойлгов уу? Бай. Таалагдсан бол бичлэгтээ лайк, subscribe дарж дэмжээрэй. Бай. Дараагийн бичлэг бол түр баяртай.